Нийслэл хотын үзэгчдээ дуу хоолойроо байлдан дагуулсан Монгол улсын соёлын дүргүний ажилтан төрийн алтан гадас одонд номын талс тамдлын дуучин Том Хорлын дэлгэр мөрөн Монгол улсын соёлын дүргүний ажилтан дуучин Отгон Баянух нарын хамтарсан найрсан дуулын уран бүтээлийн аялын тоглолт Арслан Барс нөтөлдсөн арын сайхан хангалуун үзэгч түмэндээ хүлгийн жолоогоо залж байна. 2022 оны 1-р сарын 9-нд Тариад, 10-нд Өндөр Улаан, 11-нд Эрдэнэ Мандал, 12-нд Жаргалд, 13-нд Цэцэрлэг, 14-нд Хайрхан, 15-нд Батсингил, 16-нд Өгийн Нуур, 17-нд Хотод, 18-нд Ихтэмэр, 19-нд Цинкэр, 20-нд Цэцэрлэг Хот, 23-нд Төвшрүүлэг, 24-нд Хашаан Сүмдүүдэд тус тус тоглоно. Хоймор нутгийн дуу чандууд хотод Монгол төмөндөөгийн найрсан дуулын. Дуучин Хөрөл Баатрийн давхар баяр болон бусад уран бүтээлчд оролцсноо Монгол улсын соёлын дүргүний ажилтан дуучин Том Хорлын дэлгэр мөрөн Отгон Баян мөнх найрсан дуулын дэлгэр мөрөн дэлгэр 1147 дугаараас авлаарай.